Ковидын өндөрлөөс хойш жижиг дунд бизнес эрхлэгчдийн татварын өөр төлбөрүүд хуримтлагдаж өнөөдрийн байдлаар 6.1 их найдын үр өсжээ. Иймээс арчилсан намын зүгээс эдийн засгийн эрх чөлөөг хангахтай холбоотой хуулийн төслийг боловсруулах хүрээнд татварын өршөөл үзүүлэх асуудлыг хөндөөд байна. Гэтэл улс төрчдийн саналын түвшинд явж байгаа асуудлаас улбаалаад төсвийн орлого бүрдүүлэлтэнд сөргөөр нөлөөлж эхэлснийг сангийн сайд онцолж байна. Маш хүнд байдалд орсон ковидоос хойш тэр аж ахуй нэгжүүдийг тэгтээ жижиг дунд шүү дэмжих ёстой гэж би бодож байгаа. Дэмжих ёстой. Тэгэхээр хязгаар тавих ёстой. Тэр хүмүүсээс нэг удаа дандаа аж ахуй нэгжтэй, дандаа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй байхгүй юу? Түүнээс биш одоо энэ том аж ахуй нэгжүүд бол татвараа төлөө явж байгаа. Энэ том аж ахуй нэгжүүдийг бол чөлөөлж болохгүй. Энэ дээр бол би хатуу байр суурь эзэлж байгаа. Жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийг нэг удаа ч гэсэн дарамтнаас нь салгаач. За ер нь яг уу одоо ялангуяа тэр одоо бид мөнгөөр хэмжиж болохгүй байгаа тэр өршөөл үзүүлнэ гэсэн ийм сэтлээс болоод одоо хойшоо суугаад байгаа ийм аж ахуй нэгжүүд маань бол дүүргүүд болон хөдөө орон нутагт бол маш одоо эмзэг тусч байна. Тийм учраас энийг одоо үнэхээр одоо ингэж олон нийтэд мэдээлэл өгсөн талууд энэ дээр одоо онцгой анхаарч энийг эргэж харах болов гэж найдаж байна. Намайг ярьснаар асуудал хүндэрсэн биш. Асуудал хүндэрсэн учраас эдийн засагч болохоо байцсан учраас бизнесийн орчин чинь болохоо байцсан учраас аж ахуй нэгжүүд чинь дампуураад эхэлчихсэн байсан учраас би энэ асуудлыг